Амжилтын энэ тайрныг байнга давтаж хэлснээр өөртөө эд баялаг, амжилт, азыг дуудах болно. Эдгээр үгсийг хэлэхэд болон сонсоход хамгийн сайн нөлөөлдөг үе бол орой унтахын өмнө болон өглөө дөнгөж сэрэхэд. За, баттгал үгсээ дагаад хэлээрэй. Би амжилттай, азтай, эд баялагаар дүүрэн хүн. Би амжилттай, азтай, эд баялагаар дүүрэн хүн. Би амжилттай, азтай, эд баялагаар дүүрэн хүн. Би өөртөө итгэлтэй, бусдыг байлдан дагуулдаг. Би өөртөө итгэлтэй, бусдыг байлдан дагуулдаг. Би өөртөө итгэлтэй, бусдыг байлдан дагуулдаг. Би өөрөө өөрийгөө хүндэлдэг бөгөөд бас бусдад хүндлэгддэг. Би өөрөө өөрийгөө хүндэлдэг бөгөөд бас бусдад хүндлэгддэг. Би өөрөө өөрийгөө хүндэлдэг бөгөөд бас бусдад хүндлэгддэг. Би өөрийгөө хайрладаг бас хайрлуулдаг. Би өөрийгөө хайрладаг бас хайрлуулдаг. Би өөрийгөө хайрладаг бас хайрлуулдаг. Би өөртөө хайртай учраас өөртөө хэрэгтэй хоол хүнс хэрэглэж, зөв сайхан бодол бодож, сайхан үгс амнаасаа гаргадаг. Би өөртөө хайртай учраас өөртөө хэрэгтэй хоол хүнс хэрэглэж, зөв сайхан бодол бодож, сайхан үгс амнаасаа гаргадаг. Би өөртөө хайртай учраас өөртөө хэрэгтэй хоол хүнс хэрэглэж, зөв сайхан бодол бодож, сайхан үгс амнаасаа гаргадаг. Би өөрийнхөө дутуу дулимаг болон сайн сайхан талуудыг хүлээн зөвшөөрдөг. Би өөрийнхөө дутуу дулимаг болон сайн сайхан талуудыг хүлээн зөвшөөрдөг. Би өөрийнхөө дутуу дулимаг болон сайн сайхан талуудыг хүлээн зөвшөөрдөг. Би хүчтэй бөгөөд зоригтой. Би хүчтэй бөгөөд зоригтой. Би хүчтэй бөгөөд зоригтой. Би ухаантай бас авьяаслаг. Би ухаантай бас авьяаслаг. Би ухаантай бас авьяаслаг. Би ад жаргалтай. Би ад жаргалтай. Би ад жаргалтай. Би өөрийнхөө бүтээсэн бүхнээр бахархдаг. Би өөрийнхөө бүтээсэн бүхнээр бахархдаг. Би өөрийнхөө бүтээсэн бүхнээр бахархдаг. Би хэдийгээр төгс биш боловч өдөр бүр сайжрахын төлөө хичээдэг. Би хэдийгээр төгс биш боловч өдөр бүр сайжрахын төлөө хичээдэг. Би хэдийгээр төгс биш боловч өдөр бүр сайжрахын төлөө хичээдэг. Би өөрөө өөрийнхөө хамгийн сайн төгс төгөлдөр хувилбар болохын төлөө хичээж байна. Би өөрөө өөрийнхөө хамгийн сайн төгс төгөлдөр хувилбар болохын төлөө хичээж байна. Би өөрөө өөрийнхөө хамгийн сайн төгс төгөлдөр хувилбар болохын төлөө хичээж байна. Миний үгс болон бодол үнэ цэнтэй. Миний үгс болон бодол үнэ цэнтэй. Миний үгс болон бодол үнэ цэнтэй. Би өөрийнхөө хамгийн сайн хувилбар болохын төлөө өдөр бүр хичээдэг. Би өөрийнхөө хамгийн сайн хувилбар болохын төлөө өдөр бүр хичээдэг. Би өөрийнхөө нөөц бололцоонд итгэдэг. Би өөрийнхөө нөөц бололцоонд итгэдэг. Би өөрийнхөө нөөц бололцоонд итгэдэг. Би хүсэл мөрөөдлийнхөө төлөө өдөр бүр ямар нэг зүйл хийдэг. Би хүсэл мөрөөдлийнхөө төлөө өдөр бүр ямар нэг зүйл хийдэг. Би хүсэл мөрөөдлийнхөө төлөө өдөр бүр ямар нэг зүйл хийдэг. Би зорилго мөрөөдөлдөө хүрч чадна. Би зорилго мөрөөдөлдөө хүрч чадна. Би зорилго мөрөөдөлдөө хүрч чадна. Би ямар ч хэцүү нөхцөлд өөртөө зөөлөн хандахыг сонгодог. Би ямар ч хэцүү нөхцөлд өөртөө зөөлөн хандахыг сонгодог. Би ямар ч хэцүү нөхцөлд өөртөө зөөлөн хандахыг сонгодог. Миний амьдрал таарласан хүн болгоныг хүндэтгдэг. Миний амьдрал таарласан хүн болгоныг би хүндэтгдэг. Миний амьдрал таарласан хүн болгоныг би хүндэтгдэг. Би ямар ч нөхцөлд маш тайван ухаалгаар ямарваа асуудалд хандаж чаддаг. Би ямар ч нөхцөлд маш тайван ухаалгаар ямарваа асуудалд хандаж чаддаг. Би ямар ч нөхцөлд маш тайван ухаалгаар ямарваа асуудалд хандаж чаддаг. Миний амьдрал байгаа бүх сайхан хүмүүс талархаж байна. Миний амьдрал байгаа бүх сайхан хүмүүс талархаж байна. Миний амьдрал байгаа бүх сайхан хүмүүс талархаж байна. Хорвоо ертөнц маш сайхан зүйлсийг үргэлж надад бэлддэг. Хорвоо ертөнц маш сайхан зүйлсийг үргэлж надад бэлддэг. Хорвоо ертөнц маш сайхан зүйлсийг үргэлж надад бэлддэг. Би өөрийн бодож байгаагаасаа илүү хүчтэй. Би өөрийн бодож байгаагаасаа илүү хүчтэй. Би өөрийн бодож байгаагаасаа илүү хүчтэй. Би өөрийнхөө бодлуудыг удирдах чаддаг. Би өөрийнхөө бодлуудыг удирдах чаддаг. Би өөрийнхөө бодлуудыг удирдах чаддаг. Би өөрөөрөө бахархдаг. Би өөрөөрөө бахархдаг. Би өөрөөрөө бахархдаг. Би өөрийнхөө юу хүсэж байгааг мэддэг. Тиймээс түүнийхээ төлөө өдөр бүр нэг зүйл хийдэг. Би өөрийнхөө юу хүсэж байгааг мэддэг. Тиймээс түүнийхээ төлөө өдөр бүр нэг зүйлийг хийдэг. Би өөрийнхөө юу хүсэж байгааг мэддэг. Тиймээс түүнийхээ төлөө өдөр бүр нэг зүйл хийдэг. Би бол маш найдвартай, энд итгэлтэй. Би бол маш найдвартай, бас итгэлтэй. Би бол маш найдвартай, бас итгэлтэй. Би бол маш найдвартай, бас итгэлтэй. Миний бие эрүүл чирэг. Миний бие эрүүл чирэг. Миний бие эрүүл чирэг. Миний бие эрүүл чирэг. Би өдөр бүр эрч хүчээр дүүрэн сэрдэг. Би өдөр бүр эрч хүчээр дүүрэн сэрдэг. Би өдөр бүр эрч хүчээр дүүрэн сэрдэг. Би өөрийн амьдралынхаа төлөө бат зогсдог. Би өөрийн амьдралынхаа төлөө бат зогсдог. Би өөрийн амьдралынхаа төлөө бат зогсдог. Би асуудлуудтай нүүр тулгарахдаа тайван байж ухаалаг шийдвэр гаргадаг. Би асуудлуудтай нүүр тулгарахдаа тайван байж ухаалаг шийдвэр гаргадаг. Би асуудлуудтай нүүр тулгарахдаа тайван байж ухаалаг шийдвэр гаргадаг. Би эхэлсэн зүйлсээ дуусгадаг. Би эхэлсэн зүйлсээ дуусгадаг. Би эхэлсэн зүйлсээ дуусгадаг. Би өөрөө өөртөө үнэн ханддаг. Би өөрөө өөртөө үнэн ханддаг. Би өөрөө өөртөө үнэн ханддаг. Би өөрийн онцгой чадвар болон авьяасандаа талархдаг. Би өөрийн онцгой чадвар болон авьяасандаа талархдаг. Би өөрийн зөн совин дотоод дуу хоолойндоо итгэдэг. Би өөрийн зөн совин дотоод дуу хоолойндоо итгэдэг. Би өөрийн зөн совин дотоод дуу хоолойндоо итгэдэг. Би амьдралаас өгч буй бүхий л зүйлүүдээс суралцаж байгаа бүхэндээ өдөр бүр талархдаг. Би амьдралаас өгч буй бүхий л зүйлүүдээс суралцаж байгаа бүхэндээ өдөр бүр талархдаг. Би амьдралаас өгч буй бүхий л зүйлүүдээс суралцаж байгаа бүхэндээ өдөр бүр талархдаг. Би амжилтыг өөртөө татдаг. Би амжилтыг өөртөө татдаг. Би амжилтыг өөртөө татдаг. Би өөрийн амьдралынхаа мөнгө санхүү, гэр бүл, ажил үйлс, эрүүл мэнд, дотоод сэтгэл зүй, гоо үзэсгэлэн гээд бүхий л хэсэгтээ сэтгэл хангалуун байдаг. Би өөрийн амьдралынхаа мөнгө санхүү, гэр бүл, ажил үйлс, эрүүл мэнд, дотоод сэтгэл зүй, гоо үзэсгэлэн гээд бүхий л хэсэгтээ сэтгэл хангалуун байдаг. Би өөрийн амьдралынхаа мөнгө санхүү, гэр бүл, ажил үйлс, эрүүл мэнд, дотоод сэтгэл зүй, гоо үзэсгэлэн гээд бүхий л хэсэгтээ сэтгэл хангалуун байдаг. Би бүрэн дүүрэн сэтгэл хангалуун, ад жаргалтай амьдардаг. Би бүрэн дүүрэн сэтгэл хангалуун, ад жаргалтай амьдардаг. Би бүрэн дүүрэн сэтгэл хангалуун, ад жаргалтай амьдардаг. Би хүмүүст маш сайхан сэтгэлдэл төрүүлж чаддаг. Би хүмүүст маш сайхан сэтгэгдэл төрүүлж чаддаг. Би хүмүүст маш сайхан сэтгэгдэл төрүүлж чаддаг. Би хүмүүстэй элен далангүй энгийн сайхан харилцаа үүсгэж чаддаг. Би хүмүүстэй элен далангүй энгийн сайхан харилцаа үүсгэж чаддаг. Би хүмүүстэй элен далангүй энгийн сайхан харилцаа үүсгэж чаддаг. Би хүмүүстэй элен далангүй энгийн сайхан харилцаа үүсгэж чаддаг. Надтай хамт ажилладаг төршүүд маань надад итгэдэг. Бас би хамтран ажилладаг нөхдүүддээ итгэдэг. Надтай хамтран ажилладаг төршүүд маань надад итгэдэг. Би бас хамтран ажилладаг нөхдүүддээ итгэдэг. Надтай хамтарч ажилладаг түншүүд маань надад итгэдэг. Би бас хамтран ажилладаг нөхдүүддээ итгэдэг. Миний бизнес намайг хувь хүний хувьд хөгжих боломжийг олгодгоос гадна бусад хүмүүс маш их ач тустай. Миний бизнес намайг хувь хүний хувьд хөгжих боломжийг олгодгоос гадна бусад хүмүүст маш их ач тустай. Миний бизнес намайг хувь хүний хувьд хөгжих боломжийг олгодгоос гадна бас бусад хүмүүст маш их ач тустай. Миний бизнес намайг хувь хүний хувьд хөгжих боломжийг олгодгоос гадна бусад хүмүүст маш их ач тустай. Миний бизнес маш амжилттай явж байна. Миний бизнес маш амжилттай явж байна. Миний бизнес маш амжилттай явж байна. Бизнесийн ашиг орлого маань 100 тэрбум доллар болж байна. Бизнесийн ашиг орлого маань 100 тэрбум доллар болж байна. Бизнесийн ашиг орлого маань 100 тэрбум доллар болж байна. Би энэ ажил үйлсээрээ дамжуулан маш олон хүмүүст тусалдаг. Би энэ ажил үйлсээрээ дамжуулан маш олон хүмүүст тусалдаг. Би энэ ажил үйлсээрээ дамжуулан маш олон хүмүүст тусалдаг. Хүмүүст туслах бүрт надад маш их сайхан энерги ирдэг. Хүмүүс туслах бүрт надад маш сайхан энерги ирдэг. Хүмүүс туслах бүрт надад маш сайхан энерги ирдэг. Би өөрийн дуртай зүйлсээ хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би өөрийн дуртай зүйлсээ хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би өөрийн дуртай зүйлсээ хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би хүмүүст тустай зүйл хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би хүмүүст тустай зүйл хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би хүмүүст тустай зүйл хийдэг болсноор мөнгө над руу байнга урсан орж ирдэг болсон. Би одоо мөнгө яаж олох уу гэдэгт санаа зовхгүй, харин хүмүүст яаж тустай зүйл хийх үү гэдэгт хамаг анхаарлаа хандуулдаг болсон. Учир нь мөнгө над руу урсгал ус шиг урсан орж ирдэг болсон. Би одоо мөнгө яаж олох уу гэдэгт санаа зовхгүй, харин хүмүүст яаж тустай зүйл хийх үү гэдэгт хамаг анхаарлаа хандуулдаг болсон. Учир нь мөнгө над руу урсгал ус шиг урсан орж ирдэг болсон. Би одоо мөнгө яаж олох уу гэдэгт санаа зовхгүй, харин хүмүүст яаж тустай зүйл хийх үү гэдэгт хамаг анхаарлаа хандуулдаг болсон. Учир нь мөнгө над руу урсгал ус шиг урсан орж ирдэг болсон. Би хүмүүст туслаж амьдралд нь эерэг нөлөө үзүүлдэг. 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 Би өөрөөрөө маш их бахархаж байна. Би өөрөөрөө маш их бахархаж байна. Би өөрөөрөө маш их бахархаж байна. Би энэ дэлхийд гэрлээ цэцрүүлэн амьдарч байна. Би энэ дэлхийд гэрлээ цэцрүүлэн амьдарч байна. Би энэ дэлхийд гэрлээ цэцрүүлэн амьдарч байна. Элбэг хангалуун амар тайван байдал миний амьдралын нэг хэсэг. Элбэг хангалуун амар тайван байдал миний амьдралын нэг хэсэг. Элбэг хангалуун амар тайван байдал миний амьдралын нэг хэсэг. Миний өдөр тутамдаа хийж буй зүйлс эд баялаг, хөгжил цэцэглэлт, амар тайван амьдрал руу хөтэлдэг. Миний амьд өдөр тутамдаа хийж буй зүйлс эд баялаг, хөгжил цэцэглэлт, амар тайван руу хөтэлдэг. Миний өдөр тутамдаа хийж буй зүйлс эд баялаг, хөгжил цэцэглэлт, амар тайван руу хөтэлдэг. Миний амьдрал сайн сайхан гэрэл нэмж буй болон саад бэрхшээл амсуулж буй бүхэл хүмүүст би талархаж байна. Миний амьдрал сайн сайхан гэрэл нэмж буй болон саад бэрхшээл амсуулж буй бүхэл хүмүүст талархаж байна. Миний амьдрал сайн сайхан гэрэл нэмж буй болон саад бэрхшээл амсуулж буй бүхэл хүмүүст талархаж байна. Учир нь эдгээр нь бүгд нь намайг хөгжихэд тусалдаг. Учир нь эдгээр нь бүгд намайг хөгжихэд тусалдаг. Би бүхий л бэрхшээлийг даван туулах чадвартай. Би бүхий л бэрхшээлийг даван туулах чадвартай. Би бүхий л бэрхшээлийг даван туулах чадвартай. Би ухаалаг, аливаа зүйлд маш тайвнаар хандаж чаддаг. Би ухаалаг, аливаа зүйлд маш тайвнаар хандаж чаддаг. Би эрүүл хэв маягаар амьдардаг. Учир нь эрүүл хүн мянган хүсэлтэй байхад өвчтөй хүн ганцхан хүсэлтэй гэдгийг мэддэг учраас. Би эрүүл хэв маягаар амьдардаг. Учир нь эрүүл хүн мянган хүсэлтэй байхад өвчтөй хүн ганцхан хүсэлтэй гэдгийг мэддэг учраас. Би эрүүл хэв маягаар амьдардаг. Учир нь эрүүл хүн мянган хүсэлтэй байхад өвчнөй хүн ганцхан хүсэлтэй гэдгийг мэддэг учраас. Би ямар ч тохиолдолд сэтгэлээ удирдах чаддаг. Би ямар ч тохиолдолд сэтгэлээ удирдах чаддаг. Би ямар ч тохиолдолд сэтгэлээ удирдах чаддаг. Би сэтгэлээ удирдаж амьдралдаа ажил бизнесдээ зөв сонголтуудыг хийдэг. Би сэтгэлээ удирдаж амьдралдаа ажил бизнесдээ зөв сонголтуудыг хийдэг. Би сэтгэлээ удирдаж амьдралдаа ажил бизнесдээ зөв сонголтуудыг хийдэг. Би бодол болон үгсийнхээ хүчээр одоогийн амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Би бодол болон үгсийнхээ хүчээр одоогийн амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Би бодол болон үгсийнхээ хүчээр одоогийн амьдралдаа гайхалтай өөрчлөлтүүдийг бий болгож байна. Өөрийнхөө болон бусдын талаар сайхан зүйлс бодож ярих нь тэр зүйлээ дууддаг гэдгийг мэддэг учраас амнаасаа бодол сэтгэлээсээ сайн сайхан зүйлсийг ундрааж байх болно. Өөрийнхөө болон бусдын талаар сайн сайхан зүйлс бодож ярина гэдэг нь тэр зүйлээ дууддаг гэдгийг мэддэг учраас амнаасаа бодол сэтгэлээсээ сайн сайхан зүйлсийг ундрааж байх болно. Өөрийнхөө болон бусдын талаар сайн сайхан зүйл бодож ярих нь тэр зүйлээ дууддаг гэдгийг мэддэг учраас амнаасаа бодол сэтгэлээсээ сайн сайхан зүйлсийг ундрааж байна. Өөрийнхөө болон бусдын талаар сайхан зүйлс бодож ярих нь тэр зүйлээ дууддаг гэдгийг мэддэг учраас амнаасаа бодол сэтгэлээсээ сайн сайхан зүйлсийг ундрааж байх болно. Өөрийнхөө болон бусдын талаар сайн сайхан зүйл бодож ярих нь тэр зүйлсээ дууддаг гэдгийг мэддэг учраас амнаасаа бодол сэтгэлээсээ сайн сайхан зүйлсийг ундрааж байх болно. Би өөрийнхөө дотоод хоолойдоо итгэдэг учраас амьдрал болон бизнес тулгарх шийдвэрээ түүнд тулгуурлан гаргадаг. Би өөрийнхөө дотоод хоолойдоо итгэдэг учраас амьдрал болон бизнес тулгарх шийдвэрээ түүнд тулгуурлан гаргадаг. Би өөрийнхөө дотоод хоолойдоо итгэдэг учраас амьдрал болон бизнес тулгарх шийдвэрээ түүнд тулгуурлан гаргадаг. Би өөрийгөө хүлээн зөвшөөрч дотоод эрч хүчээ нэмэгдүүлснээр өөртөө итгэлтэй байдал улам бүр өсөж байна. Би өөрийгөө хүлээн зөвшөөрч дотоод эрч хүчээ нэмэгдүүлснээр өөртөө итгэлтэй байдал улам бүр өсөж байна. Би өөрийгөө хүлээн зөвшөөрч дотоод эрч хүчээ нэмэгдүүлснээр өөртөө итгэлтэй байдал улам бүр өсөж байна. Би бусдыг уучлж чаддаг. Би бусдыг уучлж чаддаг. Би бусдыг уучлж чаддаг. Би бол хайр инэрлээр дүүрэн. Би бол хайр инэрлээр дүүрэн. Би бол хайр инэрлээр дүүрэн. Би өөрийнхөө үн цэнийг мэддэг. Би өөрийнхөө үн цэнийг мэддэг. Би өөрийнхөө үн цэнийг мэддэг. Би өөрийнхөө хэлсэн үгэндээ эзэн болдог. Би өөрийнхөө хэлсэн үгэндээ эзэн болдог. Би өөрийнхөө хэлсэн үгэндээ эзэн болдог. Миний үгийг маш сайн анхааралтай сонсдог. Хүмүүс миний үгийг маш сайн анхааралтай сонсдог. Хүмүүс миний үгийг маш сайн анхааралтай сонсдог. Би өөрийгөө хайрладаг учраас бусдаар хайрлуулдаг. Би өөрийгөө хайрладаг учраас бусдаар хайрлуулдаг. Би өөрийгөө хайрладаг учраас бусдаар хайрлуулдаг. Би ад жаргалтай, эд баялаг, хайраар дүүрэн хүн. Би ад жаргалтай, эд баялаг, хайраар дүүрэн хүн. Би ад жаргалтай, эд баялаг, хайраар дүүрэн хүн. Би амьдралынхаа өдөр бүрийг утга учиртай өнгөрүүлдэг. Би амьдралынхаа өдөр бүрийг утга учиртай өнгөрүүлдэг. Би амьдралынхаа өдөр бүрийг утга учиртай өнгөрүүлдэг. Би өөрийнхөө хүснээрээ амьдарч, хүснээрээ хүссэн зүйлсээ бүтээж байна. Би өөрийнхөө хүснээрээ амьдарч, хүссэн зүйлсээ бүтээж байна. Би өөрийнхөө хүснээрээ амьдарч, хүссэн зүйлсээ бүтээж байна. Би дотоод хүчиндээ итгэдэг учраас хүссэн зүйлсээ байнга олж авч чаддаг. Би өөрийн дотоод хүчиндээ итгэдэг учраас хүссэн зүйлсээ байнга олж авч чаддаг. Би өөрийн дотоод хүчиндээ итгэдэг учраас хүссэн зүйлсээ байнга олж авч чаддаг. Би эерэг хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг. Би эерэг хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг. Би эерэг хүмүүсээр өөрийгөө хүрээлүүлдэг. Намайг хайрладаг, үнэлдэг хүмүүс миний эргэн тойронд байдаг. Намайг хайрладаг, үнэлдэг хүмүүс миний эргэн тойронд байдаг. Намайг хайрладаг, үнэлдэг хүмүүс миний эргэн тойронд байдаг. Би үргэлж алдаанаасаа суралцаж, бэрхшээлүүдийг тайвнаар даван туулдаг. Би үргэлж алдаанаасаа суралцаж, бэрхшээлүүдийг тайвнаар даван туулдаг. Би үргэлж алдаанаасаа суралцаж, бэрхшээлүүдийг тайвнаар даван туулдаг. Би өөрийгөө хүндэтгэж харьцдаг учир бусад хүмүүс намайг хүндэтгэдэг. Би өөрийгөө хүндэтгэж харьцдаг учраас бусад хүмүүс намайг хүндэтгэдэг. Би өөрийгөө хүндэтгэж харьцдаг учраас бусад хүмүүс намайг хүндэтгэж харьцдаг. Би өөрийгөө зөвхөн өчигдрийнхөө өөртөө харьцуулдаг. Би өөрийгөө зөвхөн өчигдрийнхөө өөртөө харьцуулдаг. Би өөрийгөө зөвхөн өчигдрийнхөө өөртөө харьцуулдаг. Учир нь хэн ч надтай адилхан амьдралаар амьдарч миний мэдэрч байгаа зүйлсийг яг ижилхнээр мэдрэх боломжгүй. Учир нь хэн ч надтай адилхан амьдарч миний мэдэрч байгаа зүйлсийг яг ижилхнээр мэдрэх боломжгүй. Учир нь хэн ч надтай адилхан амьдралаар амьдарч миний мэдэрч байгаа зүйлсийг яг ижилхнээр мэдрэх боломжгүй. Би оюун ухаан, бие махбод сүнсээ байнга гусалж торддог. Би оюун ухаан, бие махбод сүнсээ байнга гусалж торддог. Би оюун ухаан, бие махбод сүнсээ байнга гусалж торддог. Миний амьдралын хорон мөч бүхэн утга учиртай. Миний амьдралын хорон мөч бүхэн утга учиртай. Миний амьдралын хорон мөч бүхэн утга учиртай. Миний хийж байгаа зүйл утга учиртай бөгөөд би маш олон хүнд хийж байгаа зүйлээрээ дамжуулан тусалдаг. Миний хийж байгаа зүйл утга учиртай бөгөөд би маш олон хүнд хийж байгаа зүйлээрээ дамжуулан тусалдаг. Миний хийж байгаа зүйл маш утга учиртай бөгөөд олон хүнд хийж байгаа зүйлээрээ дамжуулан тусалдаг. Миний үйлдэлүүд утга учиртай. Миний үйлдэлүүд утга учиртай. Миний үйлдэлүүд утга учиртай. Ад жаргал бол сонголт гэж итгэдэг учраас би өдөр бүр ад жаргалтай байх сонголт хийдэг. Ад жаргалт сонголт гэж итгэдэг учраас би өдөр бүр ад жаргалтай байх сонголт хийдэг. Ад жаргал бол сонголт гэж итгэдэг учраас би өдөр бүр ад жаргалтай байх сонголт хийдэг. Би амжилтанд хүрэхэд хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би амжилтанд хүрэхэд хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би амжилтанд хүрэхэд хэрэгтэй бүхий л ур чадварыг эзэмшсэн. Би бизнесээ хөгжүүлэх бүхий л ур чадвар надад байгаа. Би бизнесээ хөгжүүлэх бүхий л ур чадвар надад байгаа. Би бизнесээ хөгжүүлэх бүхий л ур чадвар надад байгаа. Би алдаанаас айдаггүй. Би алдаанаас айдаггүй. Би алдаанаас айдаггүй. Би алдаанаасаа суралцаж тэдгээрийг эерэг үр дүнд хөрвүүлдэг. Би алдаанаасаа суралцаж тэдгээрийг эерэг үр дүнд хөрвүүлдэг. Өнөөдөр би бүхнийг хийж чадахгүй ч жижигхэн ч гэсэн алхам хийх боломжийг өөртөө бий болгодог. Өнөөдөр би бүхнийг хийж чадахгүй ч жижигхэн ч гэсэн алхам хийх боломжийг өөртөө бий болгодог. Чимээгүй байдалд хүч байдаг. Чимээгүй байдалд хүч байдаг. Чимээгүй байдалд хүч байдаг. Хит чанга байх нь эмзэг байдлыг авчирдаг. Хит чанга байх нь эмзэг байдлыг авчирдаг. Өнөөдөр болж буй бүх зүйл нь ямар нэгэн шалтгаан болон үр дагавартай гэдэгт итгэдэг. Өнөөдөр болж буй бүхий л зүйл ямар нэгэн шалтгаан болон үр дагавартай гэдэгт би итгэдэг. Өнөөдөр болж буй ямар нэг зүйл нь ямар нэгэн шалтгаан үр дагавартай гэдэгт би итгэдэг. Би хүсэл эрмэлзэл хүч зоригоор дүүрэн. Би хүсэл эрмэлзэл хүч зоригоор дүүрэн. Би хүсэл эрмэлзэл хүч зоригоор дүүрэн. Би өөрийнхөө хувь заяаны бүтээгч бөгөөд өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж чадна. Би өөрийнхөө хувь заяаны бүтээгч бөгөөд өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж чадна. Би өөрийнхөө хувь заяаны бүтээгч бөгөөд өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж чадна. Би өөртөө хөрөнгө оруулах эрхтэй. Би өөртөө хөрөнгө оруулах эрхтэй. Би өөртөө хөрөнгө оруулах эрхтэй. Миний хийж байгаа зүйл эд баялагийг надад авчирдаг. Миний хийж байгаа зүйл эд баялагийг надад авчирдаг. Миний хийж байгаа зүйл эд баялагийг надад авчирдаг. Би санхүүгийн амжилтанд хүрсэн. Би санхүүгийн амжилтанд хүрсэн. Би санхүүгийн амжилтанд хүрсэн. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Би асар их мөнгөтэй. Би асар их мөнгөтэй. Би асар их мөнгөтэй. Би асар их мөнгө олдог учраас түүнийгээ бусдын төлөө зориулдаг. Би асар их мөнгө олдог учраас түүнийгээ бусдын төлөө зориулдаг. Би асар их мөнгө олдог учраас түүнийгээ бусдын төлөө зориулдаг. Намайг амжилт мөнгө байнга дагдаг. Намайг амжилт мөнгө байнга дагдаг. Намайг амжилт мөнгө байнга дагдаг. Миний хүссэн мөнгө төгрөг, эд баялаг надад байгаад үргэлж талархаж байдаг. Миний хүссэн мөнгө төгрөг, эд баялаг надад байгаад үргэлж талархаж байдаг. Миний хүссэн мөнгө төгрөг, эд баялаг надад байгаад үргэлж талархаж байдаг. Би бусадтай энгийн ээлдэг харилцдаг бөгөөд надтай харилцах хил хязгаарыг тогтоон барьж өгдөг. Би бусадтай энгийн ээлдэг харилцдаг бөгөөд надтай харилцах хил хязгаарыг тогтоон барьж өгдөг. Би бусадтай энгийн, элдэг харьцдаг бөгөөд надтай харилцах хил хязгаарыг тогтоон барьж өгдөг. Учир нь миний сэтгэлийн амар тайван байдал юу юунаас чухал. Учир нь миний сэтгэлийн амар тайван байдал юу юунаас чухал. Миний сэтгэлийн амар тайван байдал юу юунаас чухал. Миний мөрөөдлийн бизнес маш амжилттай явж байна. Миний мөрөөдлийн бизнес маш амжилттай явж байна. Миний мөрөөдлийн бизнес маш амжилттай явж байна. Намайг унтаж байхад хүртэл мөнгө над руу урсан орж ирдэг. Намайг унтаж байхад хүртэл мөнгө над руу урсан орж ирдэг. Намайг унтаж байхад хүртэл мөнгө над руу урсан орж ирдэг. Би асар их мөнгө бизнесээрээ дамжуулан олж байгаадаа маш их баяртай байна. Би асар их мөнгө бизнесээрээ дамжуулан олж байгаадаа маш их баяртай байна. Би асар их мөнгө бизнесээрээ дамжуулан олж байгаадаа маш их баяртай байна. Би мөнгөний үн цэнийг мэднэ. Би мөнгөний үн цэнийг мэднэ. Би мөнгөний үн цэнийг мэднэ. Би мөнгөө хадгалж бас зөв зүйл зарцуулах мэргэн ухаантай. Би мөнгөө хадгалж бас зөв зүйл зарцуулах мэргэн ухаантай. Би мөнгөө хадгалж бас зөв зүйл зарцуулах мэргэн ухаантай. Миний эд хөрөнгө хэд дахин илүү нэмэгдэж байгаад маш их баяртай байна. Миний эд хөрөнгө хэд дахин илүү нэмэгдэж байгаад маш их баяртай байна. Миний эд хөрөнгө хэд дахин илүү нэмэгдэж байгаад маш их баяртай байна. Би олсон орлого бүртээ талархдаг. Би олсон орлого бүртээ талархдаг. Би олсон орлого бүртээ талархдаг. Миний олсон орлого хэд дахин үржигдэж байгааг харахад маш их таатай байна. Миний олсон орлого хэд дахин үржигдэж байгааг харахад маш их таатай байна. Мөнгө миний компанид хайртай. Мөнгө миний компанид хайртай. Мөнгө миний компанид хайртай. Мөнгө миний компанид хайртай. Би бусдад туслах замаар мөнгө олж байгаадаа маш их баяртай байна. Би бусдад туслах замаар мөнгө олж байгаадаа маш их баяртай байна. Би бусдад туслах замаар мөнгө олж байгаадаа маш их баяртай байна. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Би санхүүгийн эрх чөлөөнд хүрсэн. Намайг үргэлж ад завшаан дагдаг. Намайг үргэлж ад завшаан дагдаг. Намайг үргэлж ад завшаан дагдаг. Мөнгө орж ирэх бүхий л урсгалд нээлттэй байна. Мөнгө орж ирэх бүхий л урсгал нээлттэй байна. Мөнгө орж ирэх бүхий л урсгал нээлттэй байна. Мөнгө орж ирэх 7-оос 8 урсгал надад байдаг. Мөнгө орж ирэх 7-оос 8 урсгал надад байдаг. Мөнгө орж ирэх 7-оос 8 урсгал надад байдаг. Би хамтран ажилладаг хүмүүстэй үргэлж итгэлтэй харилцаа үүсгэлдэг. Би хамтран ажилладаг хүмүүстэй үргэлж итгэлтэй харилцаа үүсгэдэг. Би хамтран ажилладаг хүмүүстэй үргэлж итгэлтэй харилцаа үүсгэдэг. Амжилт намайг алхам бүрт дагдаг. Амжилт намайг алхам бүрт дагдаг. Амжилт намайг алхам бүрт дагдаг. Би илүү сонсож бага ярьдаг. Би илүү сонсож бага ярьдаг. Би хайр болон эерэг энерги байнга цацруулдаг. Би хайр болон эерэг энерги байнга цацруулдаг. Би өдрөөс өдөрт амар амгаланг мэдэрч байна. Би өдрөөс өдөрт амар амгаланг мэдэрч байна. Би өдрөөс өдөрт амар амгаланг мэдэрч байна. Би хэцүү нөхцөлд өөрийгөө удирдах чаддаг. Би хэцүү нөхцөлд өөрийгөө удирдах чаддаг. Би хэцүү нөхцөлд өөрийгөө удирдах чаддаг. Би ямар ч бэрхшээлийг даван туулах чадвартай. Би ямар ч бэрхшээлийг даван туулах чадвартай. Би ямар ч бэрхшээлийг даван туулах чадвартай. Би өөрийн хурдаар өсөж дээшилж байна. Би өөрийн хурдаар өсөж дээшилж байна. Би өөрийн хурдаар өсөлж дээшилж байна. Надад хэрэгтэй бүх зүйлс миний амьдралд байна. Надад хэрэгтэй бүх зүйлс миний амьдралд байна. Надад хэрэгтэй бүх зүйлс миний амьдралд байна. Би өөрийнхөө амьдралд байгаа бүх зүйлс болон ирээдүйд ирэх бүх зүйлсийнхээ төлөө талархаж амьдардаг. Би өөрийнхөө амьдралд байгаа бүх зүйлс болон ирээдүйд ирэх бүх зүйлсийнхээ төлөө талархаж амьдардаг. Би өөрийнхөө амьдралд байгаа бүх зүйлс болон ирээдүйд ирэх бүх зүйлсийнхээ төлөө талархаж амьдардаг. Би төвчээртэй агаад амьдралынхаа бэрхшээлүүдийг даван туулах чадвартай. Би төвчээртэй агаад амьдралынхаа бэрхшээлүүдийг даван туулах чадвартай. Би төвчээртэй агаад амьдралынхаа бэрхшээлүүдийг даван туулах чадвартай. Би өдөр бүр өсөж хөгжиж байна. Би өдөр бүр өсөж хөгжиж байна. Би өдөр бүр өсөж хөгжиж байна. Би одоо дээрээ төвлөрч чаддаг. Би одоо дээрээ төвлөрч чаддаг. Би одоо дээрээ төвлөрч чаддаг. Би дотоод гоо үзэсгэлэн гэрэлтэж байна. Миний дотоод гоо үзэсгэлэн гэрэлтэж байна. Миний дотоод гоо үзэсгэлэн гэрэлтэж байна. Би ямарваа зүйлийг хийхдээ алхам алхмаар баг багаар хийдэг. Би ямарваа зүйлийг хийхдээ алхам алхмаар баг багаар хийдэг. Би ямарваа зүйлийг хийхдээ алхам алхмаар баг багаар хийдэг. Би одоогийн байгаа дүүрэх бие махбодтой сэтгэл хангалуун байдаг. Би одоогийн байгаа дүүрэх бие махбодтой сэтгэл хангалуун байдаг. Би одоогийн байгаа дүүрэх бие махбодтой сэтгэл хангалуун байдаг. Миний сэтгэл санааны эрүүл мэнд хамгийн чухал учраас дотоодын амар амгалан нэг тавьдаг. Миний сэтгэл санааны эрүүл мэнд хамгийн чухал учраас дотоодын амар амгалан нэг тавьдаг. Миний сэтгэл санааны эрүүл мэнд хамгийн чухал учраас дотоодын амар амгалан нэг тавьдаг. Би тэсвэр хатуужил амар тайван аливаа асуудалд хандаж хүссэн зорилгодоо хүрч байна. Би тэсвэр хатууржил амар тайвнаар аливаа асуудалд хандаж хүссэн зорилгодоо хүрч байна. Би тэсвэр хатууржил амар тайвнаар аливаа асуудалд хандаж хүссэн зорилгодоо хүрч байна. Миний хийж бүтээсэн зүйлс маш үн цэнтэй гэдэгт итгэдэг. Миний хийж бүтээсэн зүйл маш үн цэнтэй гэдэгт итгэдэг. Миний хийж бүтээсэн зүйлс маш үн цэнтэй гэдэгт итгэдэг. Би хийсэн зүйлсээрээ бахархдаг. Би хийсэн бүтээсэн зүйлсээрээ бахархдаг. Би хийсэн бүтээсэн зүйлсээрээ бахархдаг. Би өөрийн хийж буй зүйлдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Би өөрийн хийж буй зүйлдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Би өөрийн хийж буй зүйлсдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Би өөрийн хийж буй зүйлсдээ амжилт олж илүү их боломжийг татаж байна. Гэр бүл, ажил амьдрал, эрүүл мэнд, дотно хүмүүстэйгээ харилцах харилцаандаа үргэлж эерэг энерги цацруулдаг. Гэр бүл, ажил амьдрал, эрүүл мэнд, дотно хүмүүстэйгээ харилцах харилцаандаа үргэлж эерэг энерги цацруулдаг. Гэр бүл, ажил амьдрал, эрүүл мэнд, дотно хүмүүстэйгээ харилцах харилцаандаа үргэлж эерэг энерги цацруулдаг. Би амьдралдаа байгаа бүх зүйлстэй талархаж байна. Би амьдралдаа байгаа бүх зүйлстэй талархаж байна. Би амьдралдаа байгаа бүх зүйлстэй талархаж байна. Би ухаалаг, чадварлаг мөн авьяаслаг. Би ухаалаг, чадварлаг мөн авьяаслаг. Би ухаалаг, чадварлаг мөн авьяаслаг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө итгэдэг. Би өөртөө үргэлж урам зоригийг өгдөг. Би өөртөө үргэлж урам зоригийг өгдөг. Би өөртөө үргэлж урам зоригийг өгдөг. Би өөрийгөө хайрлаж чаддаг. Би өөрийгөө хайрлаж чаддаг. Би өөрийгөө хайрлаж чаддаг. Би хайрлах болон хайрлуулах эрхтэй. Би хайрлах болон хайрлуулах эрхтэй. Би хайрлах болон хайрлуулах эрхтэй. Би үргэлж хайр ад жаргалыг сонгодог. Би үргэлж хайр ад жаргалтай байдлыг сонгодог. Би үргэлж хайр ад жаргалтай байдлыг сонгодог. Би үргэлж хайр ад жаргалтай байдлыг сонгодог. Би дотоод дах гүн амгалангаа үргэлж мэдэрдэг. Би дотоод дах гүн амгалангаа үргэлж мэдэрдэг. Би дотоод дах гүн амгалангаа үргэлж мэдэрдэг. Баярлалаа.